улсын нийтэр 21.6 их найд дөрөвт үрсэн. Энэ нь манай улсыг өнгөрсөн онд өрийн эрсдэлтэй орнуудын 8-р чагсаад хүргэсэн. За харин өнгөрсөн 7 оногт засгийн газар өрөө 250 сая доллараар нэмснээ. За ерөнхий сайд зарласан. Тэгвэл энэ мөнгөөр дотооддоо тавьсан өрөө дарах гэж байгаа талаар салбарын сайд нь ярьж байна. Засгийн газар 2015 онд өмнөх жилүүдийн төсвийн алдагдлаа нөхөхийн тулд дотооддоо 3.7 их найд төгрөгийн зээл тавьсан. Энэ нь нилээд өндөр хүүтэй учраас бага хүүтэй зээлээр их хүүтэй зээлээ төлөх учраас гадаад үр дээр нэмэгдэхгүй гэж байна. Дотоодоос авах дотоод гарах бондын маань хүү одоо сүүлийн үед бол 16% бараг болцсон. Ийм өндөр болчиход байгаа шүү дээ. Тэгээд дотооддын үр маань 3.2 орчим их найд төгрөг болцсон. Энэ дандаа маш өндөр хүүтэй ийм байгаа. За энэ дээрээ бол бид нар бас жоохон дүнэлт хийх болцсон байсан. Өрийн удирдлагын тухай хуульж баталж гаргасан. За энэ дээр бол бид нар өрийн одоо менежмент хийх зайлшгүй шаардлага гарсан учраас өнөөдөр Credit Suisse банкнаас 250 сая долларын зээл. За энэ 7 орчим хувийн хүүтэй ийм зээл байгаа. Энэгээр бол бид бас дотоодынхаа өрийг дарах ийм л одоо юу хийж байгаа. Зохицуулт хийж байгаа гэсэн үг. Тус зээлийг 5 жилийн хугацаатай зээлсэн байна. Өөрөөр хэлбэл 5 жилийн дараа өрөө төлж эхлэнэ гэсэн үг. Албан бус мэдээлэлээр хан ресурс төлөх 70 сая доллараа төлөөд үлдснээр нь цалин тэтгэр тэтгэмжээ тавих гэж байгаа гэж байсан. За салбарын сайдын тайлбараар бол дотооддоо тавьсан өрөө тэглэхээр болж байгаа юм а. За эрх хонол гэхэд хөгжлийн банкнаас авсан 580 сая долларын зээлийн хүүгөө төлж эхлэхээр байгаа. Энэ мэт өрөө төлөөд эхэлчихвэл эрэгчлүүдэд эдийн засаг дарамт болох дотоод өрөө шийдчихнэ гэсэн үг юм а.